амнаса энэ тэнчин тавина. Ийм нийгэм ийм төр байд юм уу? Энэ хүмүүс чинь 50 сайхан амьдрах орчин нөхцөл бүрдүүлэх ёстой үү тээ. Тэгэхэд өнөөдөр би наасыг дээр 10 жил би энэ хүүхдээ баат уусан төвдүүлэхин тулд би байр төрөөсөл чи. Би өөрөө гөрөвт байдаг хүүхд маань асаргаа тав. Хөрхт толгоос юм даахад яагаад өнөөдөр намайг ингэж байгаа? 10 жил би хүүхдийнхөө өмнө арахыг үсгүй. Ийм сажилтаа хүүхдүүдийн нэрээ асарх асрамжийн газар ч байхгүй шүү дээ Монгол улсад. Муур бодход би өөхөд өөхөд миний хүүхдийг хин арах юм цагаат бол асрах газар байхгүйгээ та нар бодлоо. Та нар энэ 13,000 хүүхдээс зүр өдөрт одоо ингээл чимээ 3 хүүхдэл ингээд бурхан болж шít 2-3 хүүхд өдөрт шít би сард хилээгүү. Сая ковид дээр бид нар 50 идэг хүүхд алдлаа. Яам имгүүгээс болоод тэр ковид өөр хил гал хаалтаа им олдохгүй. Энэ хүүхд чинь энгийн хүүхдүүдээс ашлахаа өөр шít. Боловсролын яамд хүртэл гомдож байна. Энэ ийм саачльтай хүүхдүүд яагаад ангилж болдгүй юм бэ? Насны ялгаа яагаад заагж болдгүй юм?